Сайн байна уу? И-гэрээ системд дангаар нэвтэрч ороод имэйл хаягаа холбох зааврыг хүргэж байна. И-гэрээ цэг мн цахим хуудсанд зочилж дэлгэцийн баруун дээд буланд байрлах нэвтрэх гэдэг дээр дараад дангаар нэвтрэх гэдгийг сонгоход дан танил нэвтрэлтийн систем рүү үсэрнэ. Хувь хүний дангаар өөрт тохиромжтой хувилбараар нэвтэрч орсноор таны хувийн мэдээлэл автоматаар баталгаажина. Хувийн мэдээлэл цэсэнд имэйл хаягаа холбох. Дангаар нэвтэрч орсны дараагаар дэлгэцийн зүүн дээд буланд байрлах өөрийн профайл хэсэгт зочилж хувийн мэдээлэл гэдэг дээр дарж ороод имэйл хаяг гэсний харалтан ард байрлах имэйл холбох товч дээр дараарай. Таны бүртгүүлсэн имэйл хаягт таны тус имэйлээрээ нэвтэрч орох үед ашиглах 8 орон бүхий нууц болон 6 орон бүхий нэг удаагийн баталгаажуулах кодтой цахим шууд очих юм а. Та баталгаажуулах кодоо хийгээд нэвтрэх нүүрт автоматар үсрэхэд имэйлээрээ нэвтрэх гэдгийг сонгоод имэйл хаягаа бичээд 8 оронтой нууц үгээ ашиглан цаашид хялбар бөгөөд хурдан нэвтрээрэй. Ингээд та и-гэрээ системд регистрийн дугаар болон имэйлээрээ дамжуулан цахим орчинд бүх төрлийн баримт бичиг хүлээн авах боломжтой боллоо.